эхлээс гарч байгаа хойд чиглийн автсан буюу дархан сэлэнгийн замд одоо өчтөр өрөөний байдлаар зарч үсгтэр мөлөдгүй хурдунд сунаж одоо халтрага болгоо нөлөдгүй үүссэн байна. За нийт жолооч тээвчтд одоо анхааруулж хэлэхэд халтрага гулгатай үед даваагүй хаагдж болдошгүй. А зорчих хэсэг мөстөж халтрага гулгаа нөлөдгүй үүссэн байгаа. Тэгэхээр өвлийн бэлтгэлийг хангаж өвлийн дугуйтай хөдөлгөөнд оролцох. А тээврийн эргэсдлийн хурдыг зөвшөөрөгдсөн хэмжээнээс хэтрүүлэхгүй байх. Хөдөлгөөний аюулгүй байдлыг хангаж гэмтрэг ослоос өртөн сэргийлэхийг анхааруулж байна. Дархан сэлэнгийн зам 52-ын даваа маань сая одоо үүрээр одоо хаагдсан. Энэ даваан дээр одоо яагаад хаагдсан гэхэд цас маш их орсноор одоо тэ даваалоо одоо тээврийн эрсдлүүд гарч чадахгүй ингээд зогсох байдлаа үүсээ.